Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын их хурлын гишүүн энэ Ганнибал нарын 24 гишүүнээс 2023 оны 11-р сарын 27-ны өдөр нийтийн тээврийн парк шинэчлэлийн хүрээнд 2023 онд хийсэн автобус худалдаа авах ажиллагааг төрийн болон албаны нууц тамааруулан гэрээ хийсэн шууд байгуулсан үндэслэл шалтгаан нөхцөлийг шалгахаар хянан шалгах төр хороо байгуулах тухай санал ирүүлснэг Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 33-р зүйл заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хороо 2024 оны 1-р сарын 16-ны өдрийн хуралдаанаараа хилцлээ. Улсын их хурлын хянан шалгах төр хорооны тусгай шалгалтын сэдвийг нийслэлийн нийтийн тээврийн чанар хүртээмжийг нэмэгдүүлэх парк шинчлэх шаардлагын дагуу 2023 онд худалдан авсан автобусны худалдан авах ажиллагаанд хяналт шалгалт хийхээр тусгай шалгалтын хүрээ хязгаарт 1-р худалдан авах ажиллагааг шуурхай зохион байгуулсан үндэслэл шалтгаан, 2-р төрийн нууцад хамааруулсан шалтгаан, төрийн болон албаны нууцаас гарах шаардлагатай байсан эсэх, 3-р төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуулийн 35-р зүйл заасан гэрээ шууд байгуулах аргаар хийсэн үндэслэлтэй эсэх, 4-р нээлттэй сонсгол зохион байгуулж иргэд олон нийтийн үнэтэйг үнэн зөв мэдээллээр хангах асуудлыг тусахар мөн төр хорооны бүрэлдэхүүн олонхийг төлөөлөн Улсын их хурлын гишүүн Ануужин, Батлуут, Жэ Батэрдэн, Хэ Ган Хуяг, Цэ Даваасрын, Гэ Тэмүүлэн, Цөөнхийг төлөөлөн Улсын их хурлын гишүүн Жэ Батсуур, энэ Ганнибал, Эс Одон Туяа, Тэ Дор Чонд нар байхаар боловсруулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар дээрх асуудлыг хилцэх үед Улсын их хурлын гишүүн Цэ Мөнгөцөг өмнөхчлүүдэд хийгдэж байсан нийтийн тээврийн автобус нийлүүлэх төсөл арга хэмжээнд хяналт шалгалт хийх хүсэлтэй байгаа талаар санал хэлсэн болно. Хянан шалгалт төр хороо болох тухай Улсын их хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ хянан шалгалт төр хороо байгуулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг хилцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэдэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.